спортын холбоодыг дэмжих бодлого зохион байгуулалт бол маш тодорхой тоочны болчихж байгаа. Тэгээ энэ хуулиар зохицуулалт хийгээд энэ холбоодыг нэгтгэх зохион байгуулах юмнууд нэлээд гайгүй орж ирж байгаа юу. Жишээлх юм бол одоо энэ Сагсан бөмбөгийн хоёр холбоотой бол нэг хэсэг давхсан. За ер нь баг Монголд байгаа ихэнх холбоодууд ингээ 2-3 болцсон л доо. Тэгэхээр энэ холбоодоо бүгдийг нь нэгтгэх зохион байгуулах юм ийм энэ одоо хуулиараа бол зохицуулалт хийх юм бололцоо бүрдсэн байгаа болов. Би бас анхны нэг ажлын хэсгийн санал дээр бас ярьж ихэд энэ бол зохицуулалтаа хийнэ гэж хэлсэн. Би бас хайгаал байж гинэ. Тэрэн дээр л нэг товчхон тодруулах. 83 дугаар микрофон. За гадлах гишүүний асуултанд хариулъя. Энэ цааш юу холбоодууд спортын холбоодууд бол төрийн бас байгууллагын хуулиар гол зохицуулалт нь явж байгаа. Тийм болохоор зэрэг шууд одоо энэ хуулиар автоматар юм уу хуулийн хүчээр тэрийг нэгтгэх зохион байгуулалт хийх боломжгүй гэж бид нар үзсэн. Энэ зүгээр яг хуу олон улсад Монгол улсын үндэсний Монгол улсын буюу үндэсний нэг л спортын холбоо хүлээн зөвшөөрдөг. Тэгэхээр зэрэг олон улсад хүлээн зөвшөөрсөн энэ холбооны дагуу тамирчны тэмцээнд оруулах эрх бүхий спортын холбоодод бол төрөөс санхүүгийн дэмжлэг үзүүлэх, за тамирчинд спортын зэрэг олгох эрхийг нэг л спортын холбоонд олгох гэд спортын холбоог өөрсдийн хүчрхэгжүүлээд тэгээд тэр юу хандивын тухай тэрнийг нь татварын гөнгөлд хэдлүүлэх тухай заалтыг оруулж ирснээрээ спортын холбоод нэг хандивлагчийн эрхшээлд орох юм уу ингэж хуваагдах бололцоог нь арилгахаар багасгаж санхүүгийн одоо олон төрлийн их үүсвэртэй болгосноор спортын холбоод мэрэгжлийн чиглэлээ дагаад тэгээд энэ зэрэг олгох эрхтэй тамирчин олгох эрхтэй олон улсын одоо холбоо нь хүлээн зөвшөөрсөн энэ спортын холбоо дээр гол зангидлагаа нь цаашдаа хийгдэх байхаа гэж ингэж үзэж байгаа. За ганц тулах гүшүүн 1 минут үгүй. Би яг тодруулга гэж гал санал хэлчихе 1 минутанда. Яг энийг бол бүр маш сайн тооцож хийхгүй бол маш сайн чадлтаа чадвартай спортын тамирчид бол жишээлхэд холбооны хөдөлгөөнтэй ойлголцдог уусаа болоод олон улсын тэмцээнд очиж амжилт гаргаж чадахгүй байх тохиолдлууд байдаг. За маш сайн одоо тамирчид бол мэдээж амжилтынхаа төлөө л одоо явж байгаа. Тэгтэл бол холбоодын удирдлага нь ойлголцоогүйгээс болоод аль багтаа орж тоглох нь тодорхойгүй байдалд ордог. Энэ бол залуучуудыг спортын салбарт одоо олноор нь шударгаар өрсөлдөх энэ боломжийг бол их хаадгаа. Тийм учраас тэр санхүүгийн өгж байгаа дэмжлэгийг саяны хэлсэн зохион байгуулалтуудаараа нэлээд сайн шахаж энийг бас зохицуулалтуудыг хийж ирэхгүй бол бас их амаргүй нөхцөл байдлаас араас нь үүсч магадгүй. Би энэ хуулийн давуу тал бол түүнийг бас зохицуулах том боломж гарч ирлээ гэж тамирчид бол залуучууд бол энд их таатай хандж байгаа. Тэгээ нэг дараа дараагийнхаа хэлцүүлгээд анхаарасаа гэж ингэж бодчих. За Батэрдэн Б Батэрдэн гэж асуултаа тавь.